НТВ-ийн гадаад мэдээллийн хөтөлбөрийн дараагийн хэсэг нь Аз нухамдлын бүсд болж буй онцлог үйл явдлуудтай холбоотой. Солонгосын ерөнхийлөгч Lee Jae-myung G7-гийн уулзалтад оролцсон 10 хоногийн айлчлалаа өндөрлүүлж өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт хэвлэлд хандаж мэдээлэл хийлээ. Тэрээр Францд болсон G7-гийн орнуудын дээд хэмжээний уулзалтын үеэр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай уулзахдаа хойд Солонгосын цөмийн асуудлыг шийдвэрлэхэд үе шаттай арга хэмжээ авах санал дэвшүүлснээ албан ёсоор мэдээллээ. Хамгийн гол нь ерөнхийлөгч Трамп энэхүү саналыг нээлттэйгээр хүлээн авч судалж үзэхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Ерөнхийлөгч Lee Jae-myung-ы дэвшүүлсэн энэхүү үе шаттай стратеги нь Пхеньянаас цөмийн зэвсгээ шууд нэн даруй бүрэн устгахыг шаардах уламжлалт бодлогоос татгалзаж байгаагаараа онцлог юм. Үүний оронд богино хугацааны зорилт болгон хойд Солонгосыг нэмж цөмийн материал үйлдвэрлэхийг зогсоох, цөмийн зэвсэг болон технологиор гадаад улс орнууд руу экспортлохыг хориглох, мөн төв алгасагч баллистик пуужингийн хөгжүүлэлтийг нь таслан зогсооход тэргүүлэх ач холбогдол өгөхөөр төлөвлөжээ. Харин бүрэн цөмийн зэвсэггүй бүс болох зорилтыг урт хугацааны эцсийн үр дүн болон хэвээр үлдээсэн байна. Ерөнхийлөгч Трамп энэхүү саналыг анхааралтай сонсоод энэ нь урагшлах нэг арга зам байж болно хэмээн хариулсан бөгөөд хойд Солонгосын удирдагч Ким Жон Унтай яриа хэлцээг дахин сэргээх маш их хүсэлтэй байгаа ч яг хэрхэн эхлүүлэх тал дээр гарц хайж байгаагаа нуугаагүй байна. Зөвхөн олон улсын хориг арга хэмжээ эдийн засгийн хязгаарлалтад тулгуурласан бодлого нь хойд Солонгосын цөмийн асуудлыг шийдвэрлэх ямар ч боломжгүй мухардалд орсон гэдгийг талууд ойлгосон байна. Учир нь Пхеньян аль хэдийн тодорхой хэмжээний цөмийн зэвсэгтэй болсон төдийгүй жилдээ 10-аас 20 цөмийн бөмбөг хийхэд хангалттай өрцгөөж цөмийн материал тасралтгүй удирж байна. Түүнчлэн хойд Солонгосын төв алгасах пуужингийн технологи агаар мандалтай буцаж орох чадвараа турших туршилтын хамгийн эцсийн шатанда хүрсэн гэдгийг онцолжээ. Үүнээс гадна Украин дахь дайнтай холбоотойгоор хойд Солонгос болон Орос улбаны улсын хоорондын цэргийн хамтын ажиллагаа үр дүн байгаагүйгээр гүнзгийрсэн олон улсын хориг арга хэмжээний үр нөлөөг үлэмж хэмжээгээр сулруулсан гэдгийг удирдагчид хүлээн зөвшөөрсөн байна. Иймд геополитикийн шинэ бодит байдал дасан зохицож, уян хатан бөгөөд прагматик алхам хийх нь бүс нутгийн аюулгүй байдалд нэн чухал болоод байгаа юм. Уулзалтын үеэр хөндөгдсөн өөр нэг чухал сэдв нь хоёр орны батлан хамгаалах аж үйлдвэрийн самталбарын хамтын ажиллагаа байлаа. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп өмнөд Солонгосын талаас Америкийн нэгдсэн улсын тэнгисийн хүчинд зориулан 10 байлдааны хөлөг онгоцыг маш богино хугацаанд яаралтай барьж өгөх боломжтой эсэхийг лавлжээ. Ерөнхийлөгч Lee Jae-myung тус улсын дэлхийд тэргүүлэгч ус онгоц үйлдвэрлэлийн хүчин чадал тулгуурлан энэхүү захиалгыг бүрэн биелүүлэх боломжтой гэдгээ батлан илэрхийлсэн байна. Энэ нь Сөүл, Вашингтонтой байгуулсан худалдааны хэлцээрийн хүрээнд өмнөд Солонгосын компаниуд Америкийн нэгдсэн улсад ус онгоцны үйлдвэрлэлийн салбарт 150 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийх аврах том төслийн нэгэхэн хэсэг болж хэрэгжих юм. Мэдээллийн төгсгөл дуртахад бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Европын орнуудаар хийсэн айлчлалынхаа хүрээнд Ватикан улсад зочилж Ромын шинэ пап Леотой уулзсан байна. Энэ үеэрээ тэрбээр Ромын папыг хоёр Солонгосын хил дээрх цэрэггүй бүсэд цаашлаад боломжтой бол хойд Солонгост инх тайвныг бэлэгдэн ажиллахыг албан ёсоор хүржээ. Ромын пап энэхүү түүхэн санаачлагыг таатаагаар хүлээн авч идэвхтэй судалж үзэхээ амласан нь Солонгосын хойгт дипломат болон зөөлөн хүчний аргаар инх тайван тогтоох үйлсэд чухал түлхэц болж магадгүй байна.